Бүтээн байгуулалтын шинэ дэвшлийг шингээх барилгын салбарын фундамент хамтын хүч юм. Мон Цемент. Бид байгальд буй түүхий эдийг дэлхийн түвшний технологиор боловсруулж, шат бүрийг нарийн тооцоолол, хатуу чанарын хяналт дор гүйцэтгэдэг. Инженер ажилтнуудын ур чадвар, тасралтгүй хөдөлмөрийн үр дүнд бат бэх чанар, тогтвортой үйлдвэрлэл, найдвартай нийлүүлэлт бий болдог. Энэ бол зөвхөн цемент биш, Монголын бүтээн байгуулалтын бат бэх суурь. Премиум аливаа улсын хөгжлийн хэмжүүр нь бүтээн байгуулалт байдаг. Харин бүтээх нь өөрөө хамтын хүч юм. Төслийн үйл явц бүр харилцан адилгүй ч итгэлт түнш, чанарын стандарт нэг хэмнэлд байх нь тогтвортой үйл ажиллагааны гол фундамент болдог. Чанар бол зарчим, технологи бол шинэчлэл. Ажилтан бүрийн ур чадвар нь үнэ цэн. Харин төгс бүтээх нь өөрөө хамтын ажиллагаа юм. Алсын хараа, иж бүрэн тогтвортой нийлүүлэлт итгэлцлээр биднийг тэтгэх хамтын ажиллагаа нь бат бэхийг цогцолдоно. Өнөөдрийн хөгжлийг хамт бүтээлцэж, бүтээн байгуулалтын шинэ хуудсыг эргүүлж, Монголын хөгжил бат бэх ирээдүйн төлөө хамтдаа. Мон Цемент Премиум.